2016 оны 4-р сарын 18-ны өдөр оюуны инновац төрийн бас байгууллагын санаачлалаар хууль зүйн судалгааны бүтээлийн цахимсан буюу Legal Data цахимын сайтыг ажиллуулж эхэлсэн нь өнөөгийн Legal Data компанийн эхлэл байсан юм а. За манай компани яг албан ёсоор бол 2016 оны 12 сард байгуулагдсан. За Legal Data цахимын гэдэг вэбсайт маань бол анх бол хууль зүйн судалгааны цахимсан гэдэг нэртэйгээр одоо ажиллаж эхэлсэн байдаг. 2021 оноос эхлүүлээд хууль зүйн салбарт гарч байгаа бүх энэ дата хөгжил мэдээллийг бүрдүүлсэн ийм сайт одоо болгоё гэд одоо зорилгоо тавиад. За ингээд өнөөдрийн байдлаар бол Legal Data цахимын гэдэг вэбсайт бол хууль зүйн одоо нэгдсэн одоо цахим платформ болоод ингээд хөгжиж байна. Энэ дээр бол одоо судалгааны бүтээлийн сан шүүхэн шийдвэрүүд, за тэгээд одоо мэдээ сургалтууд, эрх зүйн баримтчгийн загварууд, шүүхэн шийдвэрийн хураангуунууд гэдэг маш олон төрлийн дата мэдээллийг багтаасан ийм одоо цахим платформ болж одоо хөгжиж байгаа. Legal Data компани үндсэн философи, үндсэн одоо онцлог шинж, үндсэн зорилго нь юу вэ гэхээр түүний одоо энэ ураанаас шууд харагдаж байгаа. Тэгэхээр ураан Legal Data компани ураг нь харах юм бол судал, бүтээ, урагшил гэсэн ийм ураатай байгаа. За энэ судал, бүтээ, урагшил гэсэн энэ ураг нь харах юм бол ерөнхийдөө бид нар бол энэ мэдлэгийг одоо эрхэмлсэн, өөрөөр хэлбэл энэ хууль зүйн салбар дах одоо мэдээлэл судалгаа бүтээлийг одоо эрхэмлсэн ийм үйл ажиллагаа одоо энэ чиглэлийн үйл ажиллагааг дэмжинэ гэсэн үг. За хоёрдугаарт нь бол одоо бүтээ гэдэг маань илүү бүтээлч хандлагаар өөрөөр хэлбэл одоо технологи болон инновацыг ашиглаад энэ одоо мэдлэг мэдээллийг хүмүүст хүргэх энэ гүүр нь болох юм одоо зорилготой. За гуравтх нь бол мэдээж урагшил гэдэг маань бол дандаа одоо урагшаа харсан ийм бүтээлч инновацлог хандлагыг бол дэмжиж байгаа. Тэгэхээр энэ гурав нийлээд бол манай яг үндсэн одоо бүтээгдэхүүн үйлчлэгээний одоо нийт цаад агуулга зорилго одоо чанар нь байгаа маа. Legal Data компани интернетийн хүч чадал хүртээмжид үндэслэн Монгол данхудаа хуулийн салбарын мэрэгчлэлтүүд болон хуулийн фирмийн онлайн лавлагааны Progir цэгмэн вэбсайтыг бүтээлээ. Progir нь хуулийн салбарын мэрэгчлэлтүүд болон хуулийн фирмүүдийг илгэрэнгүй танилцуулах, мэдээлэлээ олон нийт хууль зүйн үйлчлэгийн шаардлагатай хүнд шууд хүргэхэд чиглэгдсэн үйлчлэг юм а. Gear of Professionals буюу одоо мэрэгчлэлтнүүдийн нэг гэр гэсэн ийм байдлаар нэрлсэн байгаа. За тэгээ энд одоо ямар үйлчлэг хийгдэх вэ гэхээр энэ хуульч одоо өмгөөлөгчнөр эсвэл хуулийн фирмүүд манай энэ Progir цэгмэн дээр өөрийнхөө одоо танилцуулгыг иж бүрэн одоо байршуулад за ингээд өөрсдийн одоо бие даасан заавал вэбсайт шаардлагагүй за энэ танилцуулга одоо өөрийнх нь нэрийн хуудсанда оруулад үндсэндээ бол цахим орчинд өөрийн цахим нэрийн хуудастай болж байгаа. За ингэснээрээ бол платформороо дамжуулаад англ болон монгол хэлээр иргэд болон одоо олон нийт энэ хуульч нарын талаар мэдээлэл авах за ялангуяа хуульчийн одоо чансааг харах ийм боломж бол байгаа. Үндсэндээ бол одоо хуульч нарын Монгол улс дахь нэгдсэн одоо ийм чансааг тогтоож байгаа ийм одоо үйлчлэгээ болох юм ба Progir цэгмэн бол тэр агуулгаараа бол бас энэ тухайн салбартаа бол нэлийн одоо их эрэлт хэрэгцээтэй ийм зүйл болох уу? Одоо жишээлбэл Монгол улсад одоо иргэн хүнд хууль зүйн асуудал тулгарлаа гэж бодоход тэр асуудлаараа тагнаж ажилтдаг мэрэгчсэн тийм хуульч өмгөөлөгч хуулийн фирмийг одоо хайж олъё гэхээр тийм мэдээлэл технологийн систем байхгүй. Одоо танил талаараа л за тэр энд надад нэг ийм асуудал тулгарлаа. Энэ талаар одоо гайгүй өмгөөлөгч байна уу гэж танилаасаа асуудаг. Нөгөө хүн цаашаа өөр танилаасаа асуудаг ч гэдэг ч юм уу. Ийм байдлаар ингээд хуульч өмгөөлөгч хайж олддог ийм их байдалтай байна. Тэгэхээр энийг бид нар бол өөрчлөё. За тийм учраас энэ хуулийн салбаруудын мэрэгчлэнүүдийн нэгдсэн сүлжээг бий болгоё. За энэ дээр хүмүүс бол одоо жишээлбэл дарханаас өмгөөлөгч хийж байгаа бол дархан байршлаар нь хайгаад олчдөг. За тэр одоо зээлийн гэрээтэй холбоотой маргаан дээр хүмүүс хийж байгаа бол тэр чиглэлээр нь мэрэгчсэн өмгөөлөгчтөө хайгаад олчдөг, хуулийн бирм хайгаад олчдөг. Ийм одоо боломжийг бүрдүүлсэн ийм системийг бол бий болгосон. Мэдээлэл технологийн хүч чадал хүртээмжийн тусламжтайгаар Монгол улсын хуулийн салбарын мэдлэг мэдээлэл өгөгдлийг хэрэглэх ашиглах үйл ажиллагаа хэлбэрчлэхийг зорж байгаа Legal Data компани үйл ажиллагаа нь манай улсад хуулийн засаглал шударга ёсыг бэхжүүлэхэд хувь нэмрээ оруулах болно.